Сайн манайха өнөөдөр хүнөөчүүдийн түүх яриа. Тэгээд та нар хүнөөчүүдийн түүхийг юу гэж бодож байгаа бол хүнөөчүүд Монголын өвөг дэдэс байгаа. Монголын өвөг дэдэс гэхээр бид нар хүнөөчүүд ахгүй. Бид нар яг хүнөөчүүд. Бид нар бүгдээрээ хүнөөчүүдээс гарастай. Тэгээ энэ өнөөдөр шортон дээр юу яа? Хүнөөчүүдийн тухай яасан модон түмэн шинүү гэж ярина. За одоо бичсэн дээр авчаа. Тэгээд манай хүнөөчүүд штэ. Ийм юм байдаг аахгүй. Манай нийтийн тоосоос өмнөх 209 онд хүнөөчүүд хийгдсэн баггүй юу? Тэгээд хаан түмэн шинүү гэдэг байсан. Миний нэртэй адилхан түмэн шинүү хоёр хатантайсан. Том хатан баг хатан. Тэгээ том хатны хүн модон. Тэгээд манай түмэн шинүү баг хатандаа илүү хайртайсан баггүй. Тэгээд түмэн шинүү гэж юу ингэж бодож байсан бол шинүү юу гэсэн үг? Шинүү хаан гэсэн үг байхгүй. Тэгээд тэр дахта цинг одоогийн хятад уус. Тэгэхээр цинг гэхээр одоо хятад уус. Тэгээд юу вэ? Дүнфү гэгээд тусууд байдаг. Тэгээд манай түмэн шинүү нөгөө баг хатандаа хайртай. Тэгээд баг хатныхаа хүүд нь бас амар хайртай. Тэгээ хаан болгохыг ингээд бодостой байдаг байхгүй юу? Их сонирхолтой. Тэгэхээр манай түмэн шинүү юу вэ? Усыг штэ. Юугаа ус руу модоныг явуулдаг байхгүй юу? Тэгээд ингээд дайтай дэргээд. Тэгэхээр хэсэг хугацааны дараа түмэн шиний одоо тэр нас барцсан байгаа да хаа гэж бодчихсон чинь модон шиний бутаад оргоод идэг байхгүй. За чи сайн байна. Ухаантай байна. Дайж ирээ. Тэгээ би чам түмэнтийн ноён болгоно. Түмэнтийн ноён гэж юу вэ гэхээр 10,000 цэрэг өөрийнхөө командад орсон хааны командд биш. Тэгээд манай модон шиний ингэж бодсон. Манай аав маань баг хатны хүүдэн хаан болгох гэж байгаа юм байна. Манай аав маань аваа хаан болгохгүй юм байна. Тэгэхээр би өөрийнхөө хүчээр хаан болох юм байна гэж бодсон. Тэгэхээр модон шиний юу яадаг байхгүй. Бүх 10,000 түмтийн бүх 10,000 цэрэгтэй нэг команданд ордог. Тэгээ нэг команданд орсохдоо ийм командад орсон. Хамгийн түрүүнд морь хаварсан модон шиний. Бусад цэргүүд нь харвсан. Гэтэ хараагүй цэргүүд нь цаазаар авсан. Дараа их нэрийг харвсан. Гэтэ бусад нь харвсан. Гэтэ бусад цэргүүд нь эхнийг юу яаж босхгүй гэгээд тэгэхээр тэдрийг бас цаазаар авсан. Тэгээд дараа аавынхаа хайртай морийг хавсан. Бүх цэргүүд нь тэр морийг харсан. Тэгэхээр модон шиний цэргүүд нь одоо ийм юу орсон байх гэхээр одоо тэгэхээр цэргүүд нь модоны үгэнд орохгүй юм бол цаазаарах юм байна гэж толгойд командсан. Тэгээ дараа модон штэ юу яасан? Түмэн шинийг харсан. Бүх цэргүүд нь харсан. Тэгээд модон шиний орж байгаа байхгүй хаа. Тэгэхээр дараа түмэн шиний бүх шүтдэг хүмүүсийг бүх түмэн шинийг шүтдэг хүмүүсийг штэ бас цаазаар авсан байхгүй. Баг хатны хүн. Тэгээд хүнөг тэгэхээр юу яадаг байхгүй. Модон шиний юу яадаг? Дүнфү үдэж хэдэг байхгүй. Тэгэхээр дүнфү юу яадаг байхгүй. Хамгийн түрүү морь өгч гэсэн чинь төсмөсөөс ингээд цугзроо за дүнфү морь өгч гэнэ одоо яг чинь бусад төсмөсөөс ганцхан морь битүүг гэсэн чинь хаана
Морико тэр дайн тэгээд аа тийм. Тэгээ морио гэж явуулсан байхгүй. Тэгээ дараа дүнфүүс юу яасан? Одоо эхнэрээ өгөөч гэж асуусан байхгүй өдөж. Тэгэхээр бас хүмүүс үгүй гэж хэлсэн. Гэхдээ манай модон шэний ингээд дайндин тийгээд яах вэ? Тэгээ өгсөн байхгүй. Тэгээд энэ хүнөө гүрэн гэж бодъё да. Харин дүнфүү ус гэж бодъё да. Энэ талд ингээд ус багтай ямаас тогтож чадахгүй хүнөөгийн газарч биш дүнфүүний газар биш ахгүй энэ муухай газар. Тэгээ нэгэж авдаггүй байхгүй. Тэгээ дүнфүү тэрийг өгчөөж гэж гуйсан байхгүй. Тэгтээ дараа манай модон шэнэ адар түгээ хийдэ. Адуу хуусан дэх 3 байхад архамаг сайн хүсэг отогтоо нэг гота. Өөдөө зайд түмэн яхад үзэгсэн гой имс отогтоо нэг гота. Миний нутгийн нутгийн минь 408 зүхээс ихэд тамах газар бурхан гуйсанж бүү гэгээ тэгээ алтар зүгөө хийдэг байхгүй. Тэгээд тэр газрыг ингээд ингээд хай тэрэн дайн хийгээд тэрэн дайн хийж яах вэ гэд хүмүүс бүдийн цаазаар авсан. Дараа дүнфүүнийг дайтдаг байхгүй. Дүнфүү усыг тэгээ дараа дүнфүү усыг дайтад яадаг байхгүй манай модон шэнэ. Дараа Тэосроо явдаг байхгүй. Гэтэ цөөн устэй. Модоны экран ингээд бааза зогсон байхгүй. Тэгэхээр эхнэрээ за энэ газрыг хийгээд явах вэ? Бид нар эзэж чадах гэсэн ч энэ дудаа сүрэхгүй гэж тэгэхээр юу яасан байхгүй. Гэтэ тэгээд хүнүүчүүд цэмүүштэй хүнүүчүүдээ заагаад цагаан хэрмэг байсан байхгүй. Тэгээд дараа цагаан хэрэм мөртөд хүнүүчүүд эзэсчээд юуэ явдаг ахгүй дайтаад багахтай дайцсан. Тэгээд юуэ дизэд язаад тэгээ хүнөө гүрэн нийлдэг ахгүй. Хүнөө гүрэн гэхээр хаан тус гэсэн үг. Тэгээд хүнөө гүрэн модон шэнэ нас басан ч 300 гаруй жил тогтсон. Тэгээ өнөөдрийн шорт дуснаа та нар илүү түүхийн тухай мэдмээр хам бол энэ доошо дараарай Creative Boy O514 гэсэн байгаа. Тэгээд одоо та нар бас лайк and subscribe дараарай. Тэгээ одооноос түр баяртай.